маш олон хүмүүс надаас Герман гэж асуудаг. Германы соёл, Германы хүмүүс, Германы хэл, герман хэл яаж сайн сурах уу, Герман руу явах арга маш олон асуултууд байдаг. Тэгээд би тэрний алинт нь ч хийжээж хариулсан бичлэг ер нь юу ч юусоо хийж байгаагүй. Тэгээд яагаад вэ гэхээр би энэ мөчийг хүлээж ийсэн. Энэ мөч хүртэл би маш их дата цуглуулсан. Өөр дөрөв тулгуурлаж авсан энэ бодит жишээнүүд төр тийм ээ. Би бол өөрөө Германд 2 жил байгаад үтцсэн. Тэгээд өөрийнхөө хийсэн алдаануудыг та бүхэнд нүүгүү хэлнэ. Тэгээд миний алдааг та бүхэн битгий давтаасаа гэж хүсэж байна. Одоо тэр надаас асуудаг хүмүүстэй Aufpair гэдэг хөтөлбөрийн Efficiot, Ausbildung эсвэл их сургуульд орохын тулд эсвэл одоо хэлнэ те энэ зүйлүүдийн хөтөлбөрүүдийн хэлний төвшин ямар байх хэвээр ер нь хэл яаж сурах уу, Германы хүмүүс ямар вэ, Германы соёл одоо ярих зөндөө том сэдвүүд байна. Тэгээд энэ бүх асуултуудыг би ингээд багцлаад 3 хичээл болохоор бас эхний ээлжинд магадгүй дараа нь ингээд ихсээд явж болно энэ хичээл нь. Эхний ээлжинд 3 хичээл байгаа. Тэгээд эхний хичээл нь би та бүхэнд үн төлбөргүй хүн болго үзээсэй гэд ингээд өгж байна. Энд чинь юугүй хүнээс мөнгө шатаад ах чинь муухай штэ гэж. Манай ямар үнц нь олж байгаагаа ингээд ихнийхээ бичлэгээсээ гой олоод мэдрээд сонсоод авчих тийм үстэй. Хүмүүс ингээд Герман гэж бодонгууд ооштой нэг tech culture set маш амар хөгжсөн хүмүүс нь ингээд амар цаг магаа барьдаг ч юм уу. Тэ одоо нэг юм нийтийн ойлголт байгаад идэв штэ. Их сургуулиуд нь бүгдээрээ үнгүүч байдаг юм уу өстөө. Тэр guys тэрэн дээр хэдүүлээ одохгүй ярилцсанаа. Тэр их сургууль үнгүү гэдэг чи яг үндэ 50-50 шүү. Ямар чиглэл, ямар нөхцөл байдал, ямар шалгуурыг та нар давж чадчихна гэдэг бүх юмнаас чинь шалтгаалж тэр зүйл чинь тооцогддог байгаа. Герман гэдэг бол бүр highly competent улсуудын нэг. Ямар ч учиртай болохоор Германы их сургуулиуд үнгүү байгаа тань. Яагаа үнгүү байгаа тань. Үнгүү байгаа юмд хүн чинь өөрөө маш аимшигтай үнцэнтэй байж тэр зүйл рүү орно шүү дээ, тий. За энийг бол хэдүүлээ дараа хичээлүүдээр ярина. Юуны өмнө өөрийгөө би та бүхэнд гоё тавьж танилцуулъя. Намайг Лавгийн Түмэн Бадрал гэдэг сошиал платформуд хөгжүүлдэг, YouTube хийдэг. YouTube дээр би яг одоо 210 мянган дагагчтай. Хаяал зүгээр Instagram дээр бичлэг оруулдаг. Тэгээд Instagram дээр болохоор нэг 53 мянган followersтай байж байна. Тэгээд хажуугаар нь би сэтгэл зүйн вебсайт хөгжүүлдэг ийм хүн байна. Тэгээд яг Германда өөрөө 2 жил амьдраад үзсэн. Айгүй олон хүмүүс намайг Германд сурж исэн гэж боддог. Яг албан ёсоор бол би их сургуультай бол хараахан ороогүй байсан. Яагаад шууд их сургуульд орох бололцоо нь байхгүй эсвэл тийм хурдан бүрдэх боломжгүй байсан бэ гэхлээр нэгт би хилээ шууд яг ингээд анханаас нь маш хурдан хугацаагаар сурах шаардлагатай болж исэн. Их сургуулийн төвшингийн хилтэй болно гэдэг бол тоглоом биш тийм ээ. Нэг тэгээд би ерөөдөө хангалттай судлаагүй явцсан болохоор одоо тэр миний хамгийн том алдаануудын нэг маань болж исэн юм аа. Тэгээд энэ алдааг та бүхэн давтахгүй байсаа гэсэн үднээс би энэ бичлэг хийж байгаа шүү те. Герман руу яг яах гэж явж исэн бэ гэхлээр ерөнхийдөө би уул нь бол өөр нэг улсад аль хэдийн тэтгэлгээ аваад бакалаврын ангид сэтгэл зүйчээр ерөнхийдөө орцсон байсан. Тэгээд би яагаад тийшээ яваагүй. Амьдралынхаа турш яг Орос руу явна гэж яг боддог байсан. Орос руу явж сурна гэдээ би ер нь бол толгоонд ингээд локлцсон байсан. Орос руу явах чинь нөхцөл байдлын талаасаа, safety талаасаа тэгээд энэ creative YouTuber хүний талаас бол надад бол яагаад ч choice бол биш байсан. Одоо чинь тэр санкцууд байгаа гэдэг байгаа шүү дээ. Янз янзын social платформуд тэнцээ маш хэцүүхэн болж байгаа. Заавал VPN ашигладаг ч юм уу. Тийш очсон бол миний YouTube бол байхгүй байсан нэгт. Хоёрт ирээдүйд сургуулаа төгсчдөг гэсэн чи яг үндэ магистрийн энтрээ хамгаалах гээд би нэг өөр газар руу явлаа гэж бодоход миний бакалаврын диплом Оросд байлаа гэж бодоход би бакалаврын диплом энэ тэнцээ хүлээн зөвшөөрөгдөхгүй байж хүйдэ гэсэн тийм айцтай байсан болохоор яг тухайн үеийн айцсаараа би маш хурдан шийдвэрийг гаргах хэрэгтэй болж исэн. Тэгэхээр маш их судалсны эцэст Aufpair гэдэг хөтөлбөрийг анхуулж исэн юм аа. За энэ хөтөлбөрүүдийн талаар болохоор хэдүүлээ дараач хичээл дээр ярина. Aufpair, Efficiot, Ausbildung. Ерөнхийдөө би Aufpair гэдэг хөтөлбөр явж исэн. Мэдгүй хүмүүс байх юм бол ерөнхийдөө Герман айл та нар 1 жил амьдрах гэсэн. Тэр айл нь та бүхэнд бүх хэрэгцээ гэж хангана. Байр, хоол, хүнс. Тэгээ бас карманы мөнгө гэдэг нэг жоохон мөнгө өгдөг. Тэнгүү та нарын хийхстэй ажил гэх юм бол тэр гэр бүлийн өдөр тутмынхны ажилд нь туслах хүүхд тардагч байдаг юм уу? Fabian, schnell ein Monster, schnell! Хоолунданд нь тусалдаг ч байд юм уу. Ер нь бол ингээд гэр бүлийнх нэг гишүүн шиг 1 жил амьдрна гэдэг гэсэн үг. Одоо team Aufpair, team хөтөлбөрөөр би анх ингээд risk гаргаад шууд явж исэн. Би тухайн үед ерөөсөө нэг юм gap year гэж боддгоо байсан байхгүй юу. Ягаад ч юм би тэрнээ бас амар харамсдаг. Gap year авсан бол магадгүй ингээд нэг бодож процесслэх хугацаа жоохон байх байсан болов. Гэтэ би тэгхгүйгээр шууд яраад маш хурдан байдлаар шууд Германы A1 төвшинг сурангууд Aufpair-аар Герман руу явж исэн. Тэгээд тэр Aufpair-ийн жилдээ бол миний төсөөлж ирснээр шууд C1 төвшин хүртэл сурангуудаа C1 гэдэг нь ерөнхийдөө бараг их сургуулийн төвшин гэсэн. Тэр төвшин хүртэл сураад би их сургуультаа сурч чадна гэж би өөртөө итгэж исэн. Тэгсэн чинь очиод би зүгээр алгадуулсан. Герман хэлийг тийм хэцүү гэж би ерөөсөө бодоочгүй төсөөлөгчхөө сурах гэж тийм их аимшигтай хүч хөдөлмөр шаардлагадгийг би нэг тэгж бас судлаагүй тэгээ явцсан болохоор ерөөхдөө алгадуулж исэн. Тэгээд 1 жилийн турш би B2 төвшин рүү хүрч чадсан. Тэр Aufpair-ийн жилдээ B2 хүртэл. Тэр баахан ажлын хажуугаар тэнгуүтээ дараа нь Efficiot гэдэг хөтөлбөр рүү шилжээд ягаад гэвэл миний хэл угаасаа их сургуульд хүрэлцэхэрэг байсан. Тэгээд ч гэсэн сэтгэл зүйн field, сэтгэл зүйн area Германд зүгээр
Аимшигтэй competent guys. You don't imagine та нар бүр төсөөлөхгүй байна. Тэрийг би анх судалсан байсан ч болоосаа гэж айгүйх дараа нь бодсон. Гэхдээ эпизод гэдэг нь болохоор сайн дурын ажлын жил гэсэн үг. Та бүхэнд зарим эпизодууд барьж нь олгон, зарим эпизодууд барьж нь олохгүй минийх азуулж олгодог байж таарсан. Тэгээд сайн дурынхаа ажлаараа би сувлагчийн туслах гэдэг мэргэжлэр одоо ерөнхийд сэтгцийн имлэгт ажилласан байдаг юм аа. Тэгээд тэр ажиллаж байгаахын хажуугаар би Heidelberg гэдэг хотод байсан болохоор манай хот ерөнхийдөө айгүй сонирхолтой. Манай хотын талаар та бүхэн бас ингээд сонсч ирсэн байж магадгүй. Ягаад гэвэл Heidelberg нөгөө нэг Attack on Titan гэдэг аним дээр гадаг хотын манай Heidelberg гэдэг хотоос inspiration буюу одоо жишээ авч тэр анимыг хийсэн гэдэг гэсэн үг. Дотороо ээлжсэн хөөрхөн влогнуудыг YouTube дээр байршуулсан байгаа. Тэгээ та бүхэн бас хүсэх юм бол ингээд манай хотын талаар ингээд ямар эдийн ямар өнгө үзэмжтэй. Миний влогнуудаас бас үзэх боломжтой болно. And that was like the only phrase I've learned. Wow! Seeing right now, this is awesome. Auf meiner Muttersprache, auf Mongolisch ist das. Mongolisch. Eigentlich sehr schön. Also enger Kontakt mit Natur. Es gibt viele Natur. Aber sehr leer, wenige Menschen. Ja, schon. Also weniger als Deutschland bestimmt. Heidelberg-ийн их сургуулийн сэтгэл зүйн open семинарууд болдог байхгүй юу? Эсвэл ийм open хичээлүүд болдог. Gastvorlesung нь эсвэл öffentliche Vorträge гэдэг юмнууд байдаг гэсэн. Яг сэтгцийн имлэг тэгээ сэтгэл зүйн шорж өөртөө яг зүгээр яг олдож исэн яг ажлын тэр байсан шүү. Ерөнхийдөө л яг нэг филдик штэ. Тэр филдэнд би ажиллангаа хажуугаар нь их сургуулийн зүгээр юм open семинарт явах болцсон мэдээд байдаг байсан. Ажлынхаа хажуугаар би тэр семинарт явдаг байсан, ажиллаа хийдэг байсан. Хажуугаар нь YouTube хөвтөлдөг байсан. Ер нь та нар сонсоод шууд ойлгож байгаа ах Германд очсон хүн time management гэдэг зүйлийг маш сайн мастер хийж чаддаг. Ачааллыг авч суурдаг. Түмээ ягаад буцаад Монголдо ирсэн бэ гэхлээр ерөнхийдөө тухайд би content creator гэдэг зүйлдээ илүү сонирхолтой байсан гэдгийг анзаарсан. Нэг хэсэг яг өөрийнхөө чин сонирхлынхаа хоббигоор амьдрах гэж оролдъё гэсэн шийдлийг хийгээд ерөнхийдөө буцаж Монголд хурж ирсэн байдаг байгаа. Тэгээд яг одоо та бүхний байгаа энэ платформ буюу энэ Түмэдэг гэдэг вебсайтын хөгжүүлэлтийг хийгээд сэтгэл зүйчнэрийн баг босгоод өөрөө давхар хуваараа сэтгэл зүгээ судлаад ингээд яг практик дээр сэтгэл зүй гэдэг зүйлийг сурах гад дээрээс нь өөрийнхөө нэг юм босгох гээд ингээд хичээж байгаа юм хүн байна. Герман гэхээр л нэг аимшигтай хөгжилтэй хүмүүс нэг амар гоё нэг юм инээсэн амар тийм heaven очсон юм шиг тийм ийм гоё байдалтай байна. Гоё яд шаргалтай амьдрна гэж боддог. Герман амьдарч байгаа хүмүүс намайг юу гэж байгааг ойлгож байгаа гэхдээ guys тийм биш. Германд ирээд намайг амар гоё инээмсгэл өгтөж авах юм болов гээл тэгж бодоол байж исэн чи яг үүндээ Германд очсон чинь намайг систем гэдэг зүйл өгтөж авсан. Герман бол яалтчгүй юм хүчтэй юм системээс тогтсон улс бол яалтчгүй мөн амар системчсэн. Хүмүүс яг системийн дагуу. Анх ингээл намайг хүмүүс амар нэг юм шүүмжлээд байгаа юм шиг санагддаг байсан. Шүүмжлээд миний нэг юм ног болж хараад байгаа юм шиг заяа. Миний дутагдлыг л ингэж анзаараад байгаа юм шиг. Гэтэ яг үнэндээ Герман хүмүүс ч үгээд өөрсдөө яг ийм байхгүй юу? Ямар ч нэг тийм худлаа нэг юм нэмсгэлсэн зүйл байхгүй. Худлаа. Хөө ямар гоё юм бэ? Ямар сайхан юм бэ? Ямар ч юм мундаг юм яа гэж юм байдаггүй. Яагаад гэхлээр direct байж ич нөгөө хүн чинь сайжирна гэдэг энэ логикийг бүр тултал нь ойлгоцсон байхгүй юу? Чиний хийж байгаа юм надад таалагдахгүй би зүгээр шууд тэгээ хэлнэ. Герман хүмүүс маш direct. Анх очоод би ингээд яагаад энэ хүмүүс амар юм жоохон юм чимээгүүдүүч юм шиг small talk гэж зүйл гэдэг шүү дээ. Манай монголчууд тийм зүйлд амар дуртай гэсэн чинь тийм юм яг үндэ байхгүйсэн. Ач холбогдолтой зүйл ярихгүй бол чиний үгийг чи яг нэг тоож сонсохгүй. Яг л юм хэрэгтэй л юм ярихгүй бол бүр найз нөхөрлөл relationship бүх юм яг Германыг тийм гэж би харсан. Тэгээ тэнцэнэ очиж хэл сурна гэдэг зүйл ерөөсөй байдаггүй. Тэгээ очоод зүгээр банкны аккаунт нээхээсээ өсвөлөл амар том асуудал болж ирсэн. Ягаад гэвэл манай дээр очиж байсан жижигхэн тусганы банк нь англи хэл мэдгүй байсан. Тэгээ би банк руу залгаад би карт нэкс юм аа гэж хэлэх гэж бараг 5 минут болсон guys. Герман хэлээ тултлан сайн сурчаал Герман руу яваараа guys. Гууж шүү нэрэ. Германы онгоцны буудлын дээр очиод ингээл нэг хүнээс нь do you speak English гэдгсэн чинь намайг нэг удаа бүр нэг хүн загинжсэн чи Германд байгуул германаар яриг наваад тэгжсэн. Аэропортод ажиллаж исэн хүнээ надад тэгж хэлсэн. Германд цаг баримтлна гэдэг зүйл нь үнэт зүйл гэдэг нь штэ. Тэр бол үнэн. Өстой үнэн заяа. Өстой жинкнээсээ үннээс үнэн. Цаг барьдаггүй хүмүүс маш дургу заяа. Чи баг зүгээр 5 минут хоцрох юм бол ингээд нөгөө хүн чинь гайхдаг юу вэ? Ингээд чи 5 минут хоцрох байтугай 30 минутын өмнө ирсэн байх ёстой биш юм уу гэж юм боддог юм шиг санагдсан. Германд амьдарч ивэл та бүхэн систем гэдэг зүйл хэрэгтэй. Систем гэдэг нь юу вэ? Өөртөө ямар ч зорилго тавьсан тэр зорилгод хүрэхин тулд ингээд систем байх ёстой гэдэг юм философи. Зорилгоо системжүүлээд ингээд хит хитийн хэсэг хуваагаад ингээд ийм план гаргана гэдэг үг өглөө би тэтэн
хэсэгт босно. Яг ийм өдрийн юм систем. Тэрийг бүр яг мөрддөг, яг дагдаг. Германчуудын дисциплин бол стандараа nice, very nice. Ordnung гэдэг нэг үг гэдэг. Дэг журам гэсэн үг. Энэ үгийг ер нь бол бараг германчууд сүсгэлдэг юм шиг надад санагдсан. Бүх юм дүрмний дагуу германчууд дүрмээ дагах дуртай, хайртай, obsessed. Шүн мөн жоохон чанга дуу гаргадах юм бол хөрчин бүр ингээ ямар ч hesitation байхгүй, ямар ч юм бодлого зүгээр шууд цагдаад удна. Инээдтэй дүрмнүүд байдаг юм аа. Тэр торгуул моргуулаа бас сайн судалж агаад явахгүй бол болохгүй. Германчууд нөгөө хурдан байхыг биш, найдвартай байхыг илүү үздэг байхгүй. Тэхийн тул заавал дэг журам байх хэрэгтэй, дэг журам байхын тулд систем байх хэрэгтэй. Тэгээ тэнцээ очингууд герман хүмүүс яг өөрсдөө дандаа логикоор боддог. Ерөөсөө сэтгэл зүг ямар нэгэн шийдэлд оролцуулдаггүй. Тэгэхээр ингээ логикоор дандаа боддог. Сэтгэлээрээ биш тархиараа боддог хүн гэж байдаг шүү дээ. Тэд нар бол германчууд ялтчгүй мөн. Тэгээ бас хүмүүсийн их ярьдаггүй зүйл их юм бол германчууд тэр тусам манай монголчууд нэлээ ганцаарддаг. Манай монголчууд өөрсдөө жоохон дотгошоо хүмүүс шүү дээ. Өөртөөгөө бүр ингээ ялтчгүй амар сайн тулдаг. Гэтэ энэ ямар ч гадаадлын явсан хүмүүс амар өөртөөгөө сайн тулдаг л байна. Гэтэ бүр германд бол бүр ялтчгүй бүр илүү амар өөртөөгөө тулдаг юм шиг санагддаг. Зөвхөн би бүх зүйлийг хинч найдахгүй зөвхөн өөртөө л найдах юм гэдэг энэ сэтгэхүйг бүр амар сайн ойлгож авдаг. Хинт чам тус болохгүй германд. Хинч өө яана чам хэцүү байгаа мó? Би тус болох уу? Өө яана тийм үү? Би чам судлаад өгөх үү? Хинч тэхгүй. Тэгээ би тэнцээ эрхчлөө гэдэг үгийн утгыг амар сайн ойлгосон. Эрхчлөө гэдэг нь юу вэ гэхлээр хүссэн бүхнээ хийхтэй биш. Өөрийнхөө хийх ёстой зүйлийг хийж чаддаг байхыг эрхчлөө гэдэг юм байна гэдэг. Тэр тухайд амар тийм өөртөө дүгнэлтийгээд. Тэгэхээр сахилга бат гэдэг өөрийгөө хүндэлж байгааг нэг хэлбэр дисциплин. Эхний энийг ийм дугаарт Германы хатан үнэн гэдэг зүйлийн талаар хийсэн бичлэг маань баг энэ өрөөд өндөрлж байгаа шиг байна. Тэгээд Германы талаар бас хүмүүсийн төсөөлж ийсэн гэхдээ шал өөрөөр байдаг зүйлүүдийг би бас дараачих бичлэгүүдтэй ярилцаад яриад явнаа. За энэхүү курсуудыг би дэлгэрэнгүй байлгахыг үнэхээр хичээсэн. Тэгэхээр бүх мэдээллүүдийг бүх энэ 3 хичээлдээ авсрахыг үнэхээр хичээсэн. Бүх мэдээллийг маш детальчилж одоо ингээд нарийн ширийн там бүхэн тайлбарсан байгаа гэсэн. За хэрвээ шүүгдээд яригдаагүй нэг зүйлс үлдсэн байх юм бол за бид тэрээс мэдээж тооцсон байгаа. За та бүхнээс асуумаар байгаа бас гоё асуултууд байж магадгүй те байгаач байх угаасаа байх ёстой. Асуултуудаа илэн далангуу та бүхэн надаас асууж болно. Нэгэнтээ мөнгө төлөөд энэ хүү курсыг авч байгаа юм чи та бүхэн бүх мэдээллийг одоо мэдж явах ёстой гэсэн үднээс би та бүхэнд private Discord server нээсэн байгаа. За энэ хүү манай сургалтуудыг авсан энэ хүмүүс лөө шууд автоматар имэйл рүү одоо ингээд манай private server-ний маань линкийг очно гэсэн. Та бүхэн тэр Discord-ийн серверт орсноор надтай одоо те бүр ингээд voice chat-н суугаад ингээд openly асуултуудаа ингээд асууж болох нэг юм боломжийг авч болно гэдэг хэсэг. За тэгээд Discord-ны асуулт хариулт гэдэг зэсээс нь та бүхэн өөрийнхөө одоо асуумаар байх бүх асуултуудыг асууна гэсэн. Би өөрийнхөө биеэр бүх асуултанд ингээд нэг бүрчлэн хариулаад явна гэсэн. Дараагийн бичлэг дээр болохоор хитүүлээ FSJ Ausbildung Au pair гэдэг зүйлийн талаар илүү дэлгэрэнгүй ярина. Юу шаардлагатай, яадаг, яг ямар байсан, надад яг ямар байсан, би юу хийсэн, сэтгэл зүйн хувьд ихэр ядардаг, тэрний хажуугаар юм хийх ямар хэцүү байдаг ч үгүй юм уу те. Тэрний талаар та бүхэнд бас өөрийгөө хальт ярингаа бас тэр бүх хөтөлбөрүүдийн талаар дэлгэрэнгүй танилцуулах болно. Герман бол нэрээ үнэхээр ялтчгүй гоё газар. Гэхдээ маш хатуу, дэг журамтай газар гэж хэлмээр байна. Сэтгэлийн хаттай, дисциплинтэй, тайм менежмент сайтай юм хүмүүс бол Германд ямар ч асуудалгүй.